84 шидэдний дуудлага оршваа. 84 шидтэн егзрийн хүчийг бадрааж 84 мянган номын үүдийг нэнүү. 84 мянган Нисванасын хүчийг ургуулж 84 сэтгэшгүй бурхтын орныг зогцлооно. Ариун зүрхээр амталбал амьдрал нирван ялгаагүй. Азар бузрын идэг аршаанд хувиргасан Луева анис бэлгээр ухаарвал аглаг цингүүн ялгаагүй. Айлаг тавлаг жаргалаа даяанд хувиргасан Лилава. Нанчтын шимийг самадын ундаа болгоод найрын дуграа гүйцэтгэл нарыг аргамжсан Беруа бачид ертөнцийн төрийг номын төрөөр арилжаад бадмын дагнаа тэрч барс хөлгөлсөн Дамбива. Аргын уран номонд бэлгийн сумыг онлоод атхаг үзлийн гөрөөсийг атертал харавсан Шавари санах сэрхийн агаарт үзэгдлийн хөшгийг яраад самун зүудний хорвоог саримтал дуулсан Сарааха. Амгалан хоосны үрт хагцлын гашууг тайлаад арилсан утгын дагныг ханаа болгосон Гангарива авраг загсны хэвлээд номын дууг анарлаад ариус шидийн эрдмээр хотлыг бишрүүлсэн Минава. Эвчимт хийм бяслаглаар чандын огторгууд халиад эрэмдэг зэрэмдэг бие эрдэнд хувиргасан Зорангива элбэрэл журмын сэтгэлээр буйны сүргийг хураагаад эгэл малчин заяага гүүрүүд хувиргасан Горагша. Шанз ятхын игшгээс аниргун аялгууг нээж шалдар болдар үлээс самадыг ургуулсан Бинава шашин номын далаагаас бяслаглын охийг нэрж шавда шав ороод бэлгийг дэгжээсэн Шантива. Ойр сүнсний жавхлан өтөл насандаа таниж очрын хот мандлыг гэрлэр нэгсэн Дандива дифт Нисванасын ширийг нэг үсгэн усаар дэвтээж дээдийн хүрдэн готлыг Диянаар уралсан Замарива. Хулгайн хар мөрийг мөргөлийн борон дугааж хувц бэлгийн элдээр хүлээсийг тассан Хангава хуудуу сэтгэлийн төмрийг бодийн алтан дургуулж хотогт номын шидээр ертөнцийг гүйгүүлсэн Нагаржуна. Эрдэм чадлыг эргшээвч омогт автаж болохгүйг энэрл нэгүслийн үүднээс сургамж болгосон Ганхава эцэс чандыг туулавч сүсэг ахарлаж болохгүйг эгнэгт бишрэнгүй үүднээс үлгэр болгосон Гарнарива. Чихэнд орсон усыг усаар хөөх арга шиг чивэлт ертөнцийн худлыг худлаар ерөнтгөлсөн Таганава цэцэгт хурсан балыг урнаар хүртэх зүгий шиг цэцэн багшийн өвцийг итгэлээр хүртсэн Нарова. Аимшиг чонын улааныг амгалан хоосонд шингээж айдас хүүцийн уяасыг аяндан тайсан Шалива айсын салхинд бүжих хурмстын цагаан үйл шиг ашиг алдрын хорвоог гандан оргисон Делова. Энэ хойтын алиндч шунах сэтгэлээс хагцаад эрдэн судрыг үүрэн замбуулан адилсан Задраа би сэтгэлийн алиндч баригдах үзлээс гэтлээд Берман омгоо таягдан бэлгүүний хүртсэн Бадраа.
холбож ойхын үүлээр бурхан сэтгэлийг нэгтгэж хослон орхын шидээр хорвоог уруулсан тухаанди хотол мянган ертөнцийг нэгэн тусалд багтааж хойрго залхуу зангаа ариунд хувиргасан азооги гадна дотны ялгаа солонгийн хэшиг замхархад гагц чанараар цэнгсэн галзуу өгзөр галава гайхамшигт багшийн овдос гангийн урсгал шиг буухад гаслан буртгаас салсан гавшгаа угаагч дубива алмаз эрдний туянаас элбийн чанарыг ойлгоод ариун сэтгэлийн байгалыг илтэд нээсэн гангаана асралт ихийн сургаалаар аглагын орныг зориод айсх шулмын аймгийг номд оруулсан гамбаалаа хүндэт язгуурт уягдалгүй зарцын дүрд ороод хүчр үүлээр гэгэрэх эрдмийг үзүүлсэн дэнгива хүслэнд тэнгэрт хоргодолгүй хүний ертөнцөд буугаад хүлээс бүхнийг тайлах самбааг олсон бандева ахуу бүх ертөнцийг мөрийд тавиад алдах шиг арилсан чанарт уусаад амгалан хүртсэн дандева өнчин дорой бүхнийг үрээн гэж санах шиг үлдсэн жингрийг асраад дагнтай учирсан гүгүрива шилэн дургсан ураа сэндэр мандал болгоод сэлүүн хоосны агаарт шингээж амарсан гүзива шимтэн судалсан номоо шижир илтэс болгоод сэрүүн ухамсрын төвд хайлуулж нэгтгсэн дармаава аг омгийн үзүүрийг өөрийн дотгош чиглүүлж адтай сэтгэлээ мөшгсөөр арилан гийсэн махива ашиг олзны эгээрлийг зүрхэн огторгой тодруулж алтан одыг ажигласаар амирлан төгссөн азинда үүзэн галууснаас сүүг ялган уухшиг үүлэн борооны цэнгэлээс шимийг дээжилсэн бабааха үнэр ялдам лявха балчиг дундаа сургах шиг уйл зүүр таашаал дулдуйдан чандад хальсан налина алмай залхуу гэгдэвч номын хурыг буулгаад анчин гөрөөчин гэгдэвч удахыг тайлсан бүсүүгүү гадас царил баривч биеийн үзлийг тастаад газар шороо малтавч сэтгэлийг ярсан годаалыг уйтан хороогийн суудсанд давчдаж яваа хүмүүст уудам могторгуйн үүдийг нээж харуулсан индра бүдий хуудам сэтгэлийн ховсонд зүүдэлж яваа хүмүүст хурдан сэрхийн дохоог сануулж ширтсэн мегава арга бэлгийн хийгээр амин галыг ноцоож адал нисванасын төмрөөр очрыг уралсан гамбари ахуу ертөнцийг аваа дүүдийн судсанд хурааж ариун эсрийн нүхээр атгагийн хөөсөн залаандраа тэргэл саран мандлыг оройн хүрдэн тодруулж тэнгэрийн аршаан хураар залдэгжээсэн рахуула тэрт бодол бүхнийг огторгон цогцонд юулээд тэгш үзхүүн увдсаар зул асаасан дармаава өрөөл бусдаас эрэлтгүй хоосон чанарын савыг үдлэмж амгалангийн эдээр дүүргэж чадсан догаарива өнгөт орчлонгоос хайлтгүй үнэн номын үрийг өөрийн биедэх тариаланд ургуулж чадсан Медина арилсан үзэгдлийн цэцгээс нинжийн анхлаг түгээж
арья балын гэгэнд тахил өргсөн бангаазаа амрах хүслийн хонхноос очрын игшиглэн дуурсгаж атхаг үзлийн толгойд аянга болгосон гандаваа хот мандлыг цогцлоосон бие цогцын хүндийд 24 орноор тойрон ариулсан зогийва хотол ертөнцийг хураасан гол суудлын нууранд хонгор галуун сүнсээр хөвөн цэнгсэн залуугийн анир чимээ бүхнийг шуудын жиргээ болгоод аглаг хоосны агаарт уусган бясалгасан годуурива амрах садны өхлийг гэгэрлийн дуудлага болгоод ахуу нэрван хоёрыг нэгтгэн онсон Лүзига аялгуу залхуу зангаа амгалан дианаар хөглөөд айлхан учрал бүрийд уйран хайлсан нэгүна ариун номын сахуусаа байлан тахлаар баясгаад айсын тохиол дутамда айдас хүртсэн заяананда эгэл нэгэн бадарчнаас арья балыг таниад эргэлзэн үгүй сүжгээр ариусан гисэн базарыг энгүн сэтгэлийн байглаас цэцгийн хүрээлэнг нээгээд элбэг эрдмийн балаар хөлчүүрэн цэнгсэн замбаг хоёрхон шүднээс бусдыг номын барьцсан дургууд хох гуйранч заяанаас богд болсон бигшаана алтхан биеийн гүнжидээс атгагийн тосыг шавхаад арилсан ухааны голд зул өргсөн дэлива сэтгэлийн шавраас үүдсэн 6 төрлийн варыг бэлгийн галаар шатааж гигэнд оруулсан гумбарыг ертөнцийн үмэн далсарсан зуурм хүний амьдралыг тарнийн усаар сүрчээж диянд хойргсан зарбарыг зүйт гэргийн үйлээр очрын бясалгалд боловсроод зүүр утгын дохоогоор огторгууд хальсан манибадраа зүрхэн хурдны мисээр биеийн толгойг дастаад зүггүй гэгдэх хочоор дагн болсон Михала Ганахала хахир муухай дууга луун дуруулж хажид цэцгийн хураар хороог ариулсан гилагила хамаг үзэгдэл ертөнцийг хам хилэнд хойргож хажих ажхуйн ойдлоор чой гурсан гандали өвсөн олс томхдоо үзэгдэл хоосонд уусч өвчин шаналл бүгдийг элбэн донсон дахуулива өлзийд сэндэр түүхтэй хүрдэн мандал нэвтэрч үнэмлэхүү гэрлийн агаарт элэн хальсан өдийлива мөнх бусын хорвоог гавл аяганд хурааж мөнх бэлгийн аршаанаар дүүргэн цэнгсэн гавалива энх бусын ертөнцийг баатар дяан дэргшээж энгүү зүрхний долгисоор товрог болгосон гэрбала авид бурхны ацаар замлан нуурын усан ариун бадмын хүүснээс хойлон мэндэлсэн сагара амин галын элчээр уудам хэвлийн хүндийг агуу бүх орчлон уусхан хайлуулсан сарва багшаа халдах хулгайч мөртлөө хутагдын шав болоод хамгаас дээд номд хуургийг тэргүүлсэн нагабадыг хаан язгуурт мөртлөө дуучин болоод хамгаас доод суурн тэнгэрийг ахалсан дарига харц барлаг заяан хаадын хаад болоод хасалж шүтсэн ядман бурхтын бурхан будаалива
хавт сайхан гутлан самаадын хүлэг болоод хангир жингэр чимгэн хоосны дордлого убаанахаа. Уйс зуурын жаргалан үүлэн чөлөөний нар шиг л үйл үрийг ухаарч үрд гитэлсэн гогила өнг зүсний сайхнан нэгэн хормын солонго шиг л мөнх босыг сэхэрч мөр шулуудсан анангаа. Хааны ордыг орхиж агуу гэрийг шүтсэн хатан ямбыг огоорч галзуу дүрийг барьсан хотол олны дундаас хог цэвэрлэгчийг адисалсан 20 хэдхэн наснда хорвоог тулсан лагши макра. Эгэл бие мөхрүүлэх шидэт эмийг бүтээсэн ч эрхэм гэгээрлэр дутвал шимгүүг ойлгосон виали эсүр оройн үүднээс гэрлийн хурыг буулгаж инхчин жаргалаар бэлхолвол өхөлгүүг таньсан самудраа. Алдар суугтан дурдсан үлзий буйны үрээр аршаан адис ундраг амьсгал бүртмэн хурай цадиг дуулыг тэн аялсан үнэн зүрхний сүсгээр цагаан лявха дэлгэрэг алхам бүртмэн хурай.